Улсын онцгой комисс засгийн газар эрүүл мэндийн салбар төр зөвхөний байгууллагын гамшигаас хамгаалах алба орон нутгийн онцгой зам аж ахуй нэг жиргэд олон улсын байгууллагуудаа хамтран шаардлагатай удаарах хэмжээг авч хэрэгжүүлсний үр дүн чадхлыг харьцуулгүй хөрвүүлэхтэй давамт болж мэд 22 оны 2 дугаар сараас эхлээд мөн л одоо бүс нутгтаа төдийг олон улсад бүх үйл ажиллагаагаа нээсэн тэргүүний улс орнуудын нэг болсон. Саяхан одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага цар тахал дуусгал боллоо гэдгийг зарлсан. Энэ оны 1-р сарын 9-ний өдөр анх удаа 3 жилийн дараа бид урд хөрстөгөө хилээ нээлээ албан ёсоор худалдаа арилжаа хөрөнгө оруулалт хамтын ажиллагаа бүх төрлийн одоо үйл ажиллагаанууд хэвийн болох боломжууд үүссэн. Бид цар тахлын ардаас нийгмийн амьдралд хэвийн горимс хилцэн ч гэсэн манай улсад энэхүү аюул талбар төсний сүүдэр бүрэн арилжаагүй байна. Түүний сөрөг нөлөө одоо хүртэл үргэлжилж байгаа. Нийгэм эдийн засгийн хэвийн үйл ажиллагаанд хүндрэл учруулсаар байгаа. Энэ хүндрэлийг даван туулахад бүх салбарынхан маань хичээж ажиллаж байгаа. Засгийн газар тэр дундаа нэн шаардлагатай арга хэмжээнүүдийг үе шаттайгаар цаг алдаа авч хэрэгжүүлж байна. Цаашлаад бид халдварт өртсөн иргэдийнхээ нөхөн сэргээх эмчилгээ, ковидын дараах сөрөг үр дагаврыг арилгах, за мөн дахин одоо дэлгэрсэн тохиолдолд түүнээс өртсөн зэргийлэх ажлуудыг өдөр цаг минут гэлтгүй байнга онцгой анхаарал хандуулж ажиллах ёстой гэдгийг бас энэ дурдыг